Өнөөдөр бид нар хамтдаа бүсчилсэн хөгжлийн тухай ярих гэж байна. Энэ бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг бид хэрхэн амьлуулах уу? Олон жил яригдсан хот хөдөөгийн тэнцвэрийг хэрхэн хангах уу гэдэг энэ асуудалд маш том алхам болно гэдэгт итгэж байгаа. Алсын хараа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого, шин сэргэлтийн бодлогын хот хөдөөгийн сэргэлтийн зорилтыг хэрэгжүүлэх, хот хөдөөгийн хөгжлийн тэнцвэрийг хангах зорилгоор Монгол улсын засгийн газраас 2024 оныг бүсчилсэн хөгжлийг дэмжих жил болгон зарлалаа. Монгол улсын хөгжлийн өнгөрсөн 30 жилийн түүхийг аваад одоо тэрэн дээр бид нар юун дээрээ онож ирэв, юун дээр алдаа хийж ирэв гэдгээд одоо дүгнэлсэн ийм цаг үе. Ирээдүйд авч явуулах одоо ойрын хугацаанд авч явуулах эдийн засгийн бодлогоо бид нар одоо илүү зөв хөгжлийн оновчтой загварыг болж хөгжүүлэх ийм шаардлага гарсан гэдэг агуулгаараа Монгол улсын засгийн газар 2024 оныг бүсчилсэн хөгжлийг дэмжих жил болгож зарласан. Зүүн бүс. Бүсийн хөгжлийн зорилго нь зүүн хойд Азийн орнуудтай эдийн засгийн харилцааг өргөжүүлж, хан хинтийн руу дорнод Монголын байгалийн экосистем, дэлхийн өв бурхан халдун, эзэн Чингис хааны төрт ёс, түүх соёлын өвд түшгэлсэн аялал жуулчлал, уламжлалт болон эрчимдсэн мал аж ахуй, газар тариалан, уул уурхайн боловсруулах үйлдвэрлэлээр төрөлдсөн олон улсын худалдаа, тээвэр логистикийн таталцлын бүс нутаг болно. Ингээд бид нар бол энэ хэлцүүлгүүдээр маш идэвхтэй хэлцүүлээд ингээд ялгаа байхгүй нийтлэгээрээ гарч байгаа асуудлууд гарах бах. Гэхдээ одоо дөрвөн энэ хуралдаанаас гарсан гол саналуудыг танилцуулъя. Гол санал бол бомтуудыг хөгжүүлж олон улсын зэрэглэл төрөж дэд үтсийн ашигтай байдлыг дэвшүүлэн тээвэр логистикийн сүлжээ төвд бий болох бүс нутгийн байгалийн хөгжил хадлан тижээлийн давуу байдал дэвшгэлэн нойтон махны худалдаа экспортын чиглэлээр хагас бэлчээр мал аж ахуй хөгжүүлэх, за бүгд найрамд хятад тул орчин холбооны улсыг олбосон эдийн засгийн коридорыг үүсгэн ачаа эргэлтээр орлого олох, бүсийн нисэх боллуудын хүчин чадал зэрэглэлийг нэмэгдүүлж ачаа эргэлт аялал жуулчлалын орлого нэмэгдүүлэх, Дорнод аймгийн нисэх бодлыг олон улсын зэрэглэл төргөж Монгол улс бүгд найрамд хятад тул орчин холбооны улсын агаарын орон зайг ашиглаж аялал ачаа эргэлтээс орлого олох гэсэн ийм гол санаа байна. Нутаг дэвсгэр том болохын хэрээр бол хөгжлийн ялгаа их байдаг. Энэ ялгааг багасгах арга зам нь бол бүсчилсэн хөгжил эдийн засгийн бүсүүд тогтоох. Тэр нутаг дэвсгэрийн онцлогт нийцсэн ийм одоо хөгжлийг одоо цогцлоож улмаар улс үндэснийхээ одоо нийгэм эдийн засгийн одоо хөгжлийн зорилтуудыг одоо амжилттай шийдэх ийм боломжийг одоо олгох гол арга зам байгаа юм. Бүсчилж хөгжүүлэх бодлогыг ямар бүсийн болон орон зайн эдийн засгийн онолын хөгжлийн хамтлагч зорилго вэ гэдэг асуудал бол мэдээж энэ төрөнд яг тусна зүйл. Бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалыг 2001 онд анх батлагдсан цагаас хойш өнөөдөр 23 жилийн хугацаа өнгөрч байна. За энэ хугацаанд бол дэлхийн нийтийн онолын чиг хандлага болоод аж ахуй нэгж иргэдийн одоо хэрэгцээ шаардлага бол нэлээдгүй өөрчлөгдсөн байна. Тийм учраас Монгол улс ч гэсэн одоо энэ чиг хандлагын дагуу бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалаа шинжилэн боловсруулах, онолын болоод практик хэрэгцээ шаардлага бол тулгарч байна. За бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалыг боловсруулахдаа орчин үеийн онолын чиг хандлага болж шинэ эдийн засаг газар зүйн онол, өсөлтийн төвийн онол, кластерын үзэл санаа, системийн онол дээр тулгуурлаж бүсчилсэн хөгжлийн бодлогыг бол 100 орчим эрдэмтдийн бүрэлдэхүүнтэйгээр хамтран боловсруулад байна. Өнгөрсөн хугацаанд стратегийн томоохон төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхэд олон саад бэрхшээлүүд гардаг байсан бол бүсчилсэн хөгжлийн бодлогыг хэрэгжүүлснээр Монгол улсын хөгжлийн томоохон төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх боломж нь бүрдэж байгаа. Кластер яаж хөгжиж байгаа вэ гэдэг талын асуудал гарч ирэхэд улс орнуудад өөр өөрийн жишээ туршлагатай. Тэгэхээр мэдээж Монгол улс өөрийн гэсэн давтагдшгүй тэр хөгжлийн замыг олох үе дээр бид нар ирээд байгаа болов уу гэж бодож байна. Монгол орны одоо бүсчлэл болгон өөр өөрийн гэсэн соёл түүхийн байгаль газар зүйн их өргөх онцлогтой
байгаа юм. 21 аймгаар 3 удаагийн хилцүүлэг зохион байгууллаа. За мөн одоо бүсчилсэн хилцүүлгийг үндэсний төвшөнд олон шат дараалтайгаар зохион байгуулж давхарцсан доогоор 3000 орчим санал гарсныг одоо бид нар энэ бүсчилсэн хөгжлийн үзлэр хамталтаа тусгасан. Бүс нутаг төлөвлөлтөөр бид бүхэн яах вэ гэхээр салбарын шинжтэй бодлогын төлөвлөлтүүдийг бүс нутгийн төлөвлөлтөөрөө дэмжиж явах хэрэгтэй. За шинжилгээний талаас бүссэн үйлчлэх гол үндсэн мөн чанар бол нутаг дэвсгэрийн нийгмийн хөгжлийн ялгааг багасгах, эдийн засгийн газар зүйн ялгаатай бодлого хэрэгжүүлэхэд оршдог. Их хурлын гишүүд нь зөвхөн нэг жалга догны байдлаар ганцхан аймгаас сонгогддог байсан бол одоо бүсийн хэмжээнд сонгогдох боллоо. Энэ нь бол одоо өссөн хөгжил иргэд тусалдахгүй явахын нэг илэрхийл гэж хэлж болно. Энэ улс төрийн том одоо шийдлэр бас одоо өшөө баталгаажж байгаа гэж бол одоо бас миний хувьд бол харж байгаа. Өрчсөн хөгжлийн бодлого гэдэг бол маш товчхондоо хот өдөөгийн хөгжлийн ялгааг л арилгах гэдэг. Монгол улсын хөгжлийг хөрш орнуудынхаа хөгжлийн бодлоготой уялдуулж, нийцүүлж явбал бид нар илүү бага өртгөөр, бага зардлаар их өндөр үр дүнд хүрэх. Өөрөөр хэлбэл одоо манайд байгаа тэр санхүүгийн үнэ хүчний капиталынхаа нөөцүүдийг үр дүнтэй оновчтой ашиглах ийм боломж нь бол бүрдэх юм а гэдгийг бол энд онцолж хэлмээр байна. Эдийн засгийн газар зүй, улс төрийн газар зүй, улс төрийн эдийн засаг 3-ын харилцан уялдаатай буюу гео эдийн засаг, гео стратегийн бодлогыг бүсчилсэн хөгжлийн бодлогын суурь болгож авч үзэж бодлогоо бол босруулж байгаа. Эрээн цав, сүмбэр, хавирга, бичигт бомтуудыг өргөжүүлэн нэвтрүүлэх хүчин чадлыг нэмэгдүүлж Монгол улс, Оросын холбооны улс, бүгд найрамдах Хятад ард улсын эдийн засгийн коридорт холбогдох эрээн цав бомт, бичигт бомт чиглэлийн босоо, сүмбэр бомт, түмэнд цогцсон чиглэлийн хэвтэй тэнхлэг болон Чингис хот, Чойр хот чиглэлийн авто замын бүсэд ногдох хэсгийг тус барьж, эрээн цав бомт, бичигт бомт чиглэлийн зүүн босоо төмөр зам, зүүн баян баруун урт хот, сүмбэр бомт чиглэлийн төмөр замын зүүн бүсэд ногдох хэсгийг тус барина. Тэр дотор бас хоёр ч одоо бомтын хувьд бол их чухал ач холбогдолтой бомтууд байгаа. Жишээ нь Дорнот аймгийн одоо эрээн цавд байгаа тэр өлхний бомт бол одоо шууд Дорнот аймгийн төв Баян түнгийн одоо төмөр зам гэдэг төмөр замтай. Мөн дээрээс нь Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сум бол Монгол улсын одоо Номхон талаар гарах хамгийн одоо дөц зам байж байгаа жишээтэй. Тэгэхээр энэ бомтын сэргэлтийн хүрээнд энэ бомтуудыг эдийн засгийн эргэлтэнд оруулах, байнгын үйл ажиллагаатай болох энэ асуудлуудыг энэ тээвэр логистикийн одоо бас том шинжилгээгээ хамтдаад хийх одоо бүрэн дүрэн болцоо байна гэж харж байгаа. Яг тэгвэл босоо тэнхлэгийн төмөр зам бий болно. Энэ босоо тэнхлэгийн төмөр зам орсноор бол Жинжоу бомтоос Ачаа барааны эргэлт манай зүүн бүс нутагтайгаар бол явах юм боломж бүртэн. Нөгөө талдаа авто замын тэнхлэгүүд одоо Чойволсон хотыг хавиргын бомттой холбох ажлууд ингээ эхэлсэн явж байгаа. Эрчим хүчний нэгдсэн системийг бүрдүүлэх Багнуур хот, Чингис хот, Чойволсон хот, хавирга бомт чиглэлийн 220 кВт-ийн цахилгаан дамжуулах агаарын шугам дэд станцыг барьж бүсийн тогтвортой хөгжлийг дэмжсэн цахилгаан эрчим хүч үйлдвэрлэх шинэ технологиг нэвтрүүлнэ. За зүүн бүсийн хувьд бол Дорнодын станц бол тэртээ тэргүй хүчин чадал нэмэгдэж байгаа. Тэгээд 220 кВт-ийн шугам бол Багнуураас очиж. Тэгээд эндээ бол сэргээт эрчим хүч болон бусад бололцооны их усруудыг барьж байгуулах бололцоотой. Дорнод аймгийн хувьд хэлэхэд бол газар зүйн байршил нь өөрөө бол одоо маш ийм стратегийн хувьд ач холбогдолтой байршилтай. Дэд үт царцсангүй хөгжсөн. За түнчлэн одоо эрчим хүчний өөрийн нөөцтэй. Цаашлаад энэ эрчим хүчнийхээ нөөцийг нэмэгдүүлэх бүрэн боломжтой. Яагаад вэ гэхээр Дорнод аймагт хилж байгаа хоёр хөршийн одоо тэр бүс нутгууд өөрөө эрчим хүчний дутагдлалд орсон байдаг. Тэгэхээр магадгүй одоо Монгол улс руу хөрөнгө оруулалт татаад эрчим хүчний шинэ их усрууд Дорнод аймгийн одоо нутаг дэвсгэр дээр байгуулахад дотоодын хэрэгцээг бүрэн хангаад зогсохгүй Монгол улсаас эрчим хүч экспортлох ийм одоо боломжтой ийм бүс нутаг. Өнөөдөр бид нэр аль хэдийн эрчим хүчнийг жинхэнэ өөрийнх нь балансаар жинхэнэ олон улсын утгаараа үзэх юм бол бид нэр өнөөдөр экспортлогч орн болцсон эрчим хүчний хувьд. Яг тэгэхээр бид нэр 69 сая тонн нүүрс харж байна. Энэ бол эрчим хүч. Бид нэр ийшээга
түүхийн нефт гарч байна. Энэ бол эрчим хүч. Тэгэхээр эдний бүгдийн баланс нь тусгасан бодлогоор энэ удаан хугацааны урт хугацааны бодлогоор хийх ёстой гэж ойлгож байгаа. Зүүн бүсэд түүх соёлын нөөц, экосистемд түшгэлсэн хил орчмын болон хил дамнсан аяллыг хөгжүүлж, аялал жуулчлалын тусгай бүсийг төр, хувийн хэвшлийн түншлэлийн хүрээнд байгуулан дэлхийн өв, бурхан халдуун, буур нуур, алтан овоо зэрэг түүхэн дурсгалт газруудыг холбосон аялал жуулчлалын дэд бүтцийг байгуулна. Хинтээ аймгийн хувьд одоо аялал жуулчлалаараа тэргүүлэх чиглэл болох ийм бүрэн боломжтой. Маш олон одоо энэ түүхэн газар, байгалийн үзэсгэлэнт газруудтай. За ялангуяа одоо энэ Монголын түүхийн одоо хамгийн одоо чухал үе болох энэ одоо 13 дугаар зуун. За түүнчлэн одоо нууц товчоон дээр гард асар олон ийм түүхэн газрууд байдаг. За мөн одоо Хинтээ аймагт маш олон одоо ийм байгалийн үзэсгэлэнт ийм газрууд ихтэй. Тэр ч утгаараа бол дэд бүтц, жуулчлалын дэд бүтц тийм ээ. Зочд буудал зэрэг одоо бусад энэ авто зам эдгээрээ одоо ингээд шийдэхэд бол Хинтээ аймаг өөрөө дотоодын болон гадаадын за гадаадынх тэр дотроо бол энэ манай энэ хөрс сэргэлдээ орнуудын одоо Монгол угсаатнуудыг татах ийм одоо асар олон юм түүхэн газартай. Дорнод аймагт түүхт халах гол, Менингийн тал, буур нуур тийм ээ бурхан төшөө гэдээ байгаа. Сүхбаатар аймаг төрийн тахилгат алтан дээр овоо, шилийн богд, ганг нуур, талын агуу гэдэг энэ сайхан түүхт газруудыг тойруулж одоо түүхэн аялал жуулчлалын маршрут бий болгож тэр бичигт сүмбүр энэ цаана хэлийн цаана байгаа олон сая жуулчдыг одоо оруулж ирж энэ маршрутаар одоо явуулах дүүрэн боломж бас байгаа гэж үзэж байгаа. Одоогийн байдлаар бол ганцхан сүмбэр аршаан бомбт бол аялал жуулчлалын зорилттой байдаг. Тэгэхээр одоо хавирга бомбтыг, ирээн цан бомбтыг, уйлхан бомбтыг, бичигт бомбтыг бид нар энэ аялал жуулчлалын зорилттой болгож чадах юм бол хил дамсан аялал жуулчлалын 3 улсын хил дамсан аялал жуулчлалын бүсийн одоо энэ яг нь эргэлтүүд бий болно гэсэн. За нөгөө нэг зүйл нь одоо зөвхөн энэ хилийн цаанаага аршаан хотод гэхэд за зүүн өмнөд Азийн, зүүн хойд Азийн аялал жуулчлалын зах зээлээс 10 орчим сая жуулчин зөвхөн энэ аршаан хотод ирж идэг. Тэгэхээр энэ сүмбэр бомбтыг олон улсын болгоцсон дэд бүтцийн шийдээд өгөх юм бол тэнд ирж байгаа 10 сая жуулчнаас бид нэр тодорхой хэмжээг нь өөрийнхөө бүс нутагт түүх аялал жуулчлалын бүс нутаг руу татах боломжууд байна гэсэн. Тэгээ энийг л хил орчмын аялал жуулчлалын давуу тал гэж үздэг байгаа гэсэн. Зүүн бүсэд кокс, химийн бүтээгдэхүүн болон нүүрс, эрчим хүчний үйлдвэр, бусад дагалдах үйлдвэр бүхий үйлдвэрлэл технологийн парк байгуулах хувийн хэвшлийг дэмжинэ. Манай бор өндөрт байгуулагдах Жонш боловсрол сургууль хаж үйлдвэрийн парк энэ тухай асуудал байна. За энэ Жонш бол дэлхийн нийтээр хүлээн зөвшөөрөгдсөн стратегийн түүхий. За манай зарим одоо улс төрчид энэ төр одоо их онцолж сүүлийн үед ярих болсон. Манай энэ Жонш бүтээгдэхүүн яг түүхийгээр ингээд өмнөд төрш рүү гараад ирээнээр гараад цаана нь байгаа одоо тодорхой боловсруулах үйлдвэр дээр боловсруулагдаад үн бол 1000 дахин өсөж байна гэдэг ийм зүйлийг ярьдаг. За энэ нь бол бас тодорхой хэмжээгээр бодиттой асуудал. Гэтэл бид нар олон жилд энд ерөөсөө боловсруулах үйлдвэр технологийн паркийн тухай асуудал огт яригдаагүй. Манай одоо маш үнэтэй стратегийн бүтээгдэхүүн бол ингээд хэл рүү яг шорон хэлбэрээр маш хямд үнэтэй гарч байна. За бусад улс орнууд за бүгдээ хятад ард улс байна. Энэ Жоншийг жишээл түүхийгээр нь гаргахыг бол өөрөө хоригдсон байж байна.
Тэгэхээр энэ баруун дээр бид нар жанш босгуулах аж үйлдвэрийн парк байгуулагдсанаар бид нар тэр хүмүүсийн ярьж байгаа шиг 1000 дахин үнд хүргэх тэр боловсруулах үйлдвэрийг бид өөрсдөө байгуулах бүрэн болцоо байна. Энэ төлөвлөлтийг хийгдэж байгаа. Зүүн бүсийн үйлдвэрлэл, үйлчилгээ, худалдаа, бирж, тээвэр логистикийн цогцлборыг кластераар хөгжүүлэх хувийн хэвшил, хоршоодыг дэмжин, бүс нутгийн онцлогт тохирсон мал үржүүлэг, үржлийн цөмс сүргийг бэхжүүлэх арга хэмжээг шинжлэх ухааны үндэслэлтэй хүртээмжтэй зохион байгуулж, Дорнод аймагт хөнгөн хүнсний үйлдвэрлэл технологийн парк байгуулах хувийн хэвшлийг дэмжин. За Монгол Улсын ерөнхийлөгч хүнсний хувьсгалыг санаачилсан өрөө алсан үүний дараа улсын их хурлын 36 дугаар тогтоол одоо батлагдсан гарсан би ажлын хэсгийн ахлагчаар ажиллаж байлаа. Энэ хүрээнд засгийн газар идэвхтэй бас ажиллаж байгаа хэлж болно. Ер нь бид нэр дотооддоо Монголд хийж чадаж байсан болгоны бол гадагшаа валют зарж аваад байхгүй дотооддоо хийхийг зорилго болгон ажиллаж байгаа гэдгийг бас хэлэх байна. Даачхан хувьд бусад одоо бүсүүдээс онцлогдох 2-3 том боломж байгаа. Энэ хамгийн нэгдүгээрт бол бэлчээр хадлангийн таатай бус. Цаашдаа одоо хит их одоо малын толгоогоо өсгөлгүйгээр энэ дээр зүүн менежментийг одоо хийж явах зайлшгүй шаардлага байж байна. Хоёр дахь нь бол нэлээд их хэмжээний одоо ийм одоо бас омгууд, үйлдвэрүүд одоо үндсэндээ зүүн бүс дээр бас байна. Ялангуяа одоо сая одоо ноолуурын яг ий цаг үе явж байна л да. Тэгэхээр хамгийн өндөр одоо үнд бол манай Дорнодын үндсэндээ одоо цагаан уугийн хар ямааны ноолуур бол одоо 185 мянга орчим хүрч одоо Монголын одоо энэ 2024 оны хамгийн өндөр одоо худалдаалж байгаа ноолуур болж одоо хувирж байна. Тэгээ одоо Сүхбаатар Хинтий аль нь бол үндсэндээ Сүхбаатарын одоо Баян дэлгэрийн улаан ямааны ноолуур, за Хинтийн одоо Галшир өмнө дэлгэрийн бас одоо ингээ ноолуур бол үндсэндээ дээд үнүүдийг тогтоож идэг. Тэгэхээр энэ одоо хамгийн таваарлаг мал аж ахуй зүүн бүс дээр бас байгаамаа. Нийт мал сүргийн 18%. Ялангуяа одоо малын одоо тоо толгой хувьд л үхэр сүрэг хамгийн хэмжээтэй байгаа. Ойролцоогоор нэг 21% нь бол үндсэндээ нийт одоо Монголын одоо үхэр сүргийн 21% нь бол зүүн бүс дээр байгаа нь цаашдаа одоо энэ үхрийн одоо тодорхой аж ахуйнуудыг бий болгох нөгөө одоо олон улсын стандарт нийцсэн гантгэлсэн одоо их тийм одоо нэг малаас авж байгаа энэ одоо махны одоо гарц сайтаагаар одоо үржүүлэх энэ одоо боломжууд хуучин халах гол өнтер дээр байсан. Энийг бол одоо бас цаашдаа хөгжүүлээд явах бүрэн боломжууд нь бол байгаа. Ингээ бомбуудтай ойрхон байгаа учраас хамгийн органик бэлчээр одоо болон одоо энэ эрчимцэн аж ахуйг хослуулсан ийм мал аж ахуйг хөгжүүлээд явах одоо боломжууд зүүнс дээр бас нэлээд байгаамаа. Тэгээ би энэ мал аж ахуйн тухай бас ярихдаа нэг зүйлийг сэн анхаараарай гэж бодож байна. Үндсэндээ одоо энэ бүсчилсэн хөгжлийн одоо үзэл баримтлалын тухай бид нэр ярихдаа хот өдөөгийн хөгжлийн тухай ярихдаа ерөөсөө одоо энэ хөдөө аж ахуйн салбараас бол салгаж ойлгох ямарч боломжгүй байна. Яагаад гэх юм бол энэ дотоодын нөхцөл бүтээгдэхүүнд эзэлж байгаа хувийн хэмжээний хувьч төр улсын хэмжээндээ бид нар ингээ хараад үзэхээр нийт одоо ажил хүчний буюу 18-аас дээш насны энэ ажил хүчний маань 4 дутмын нэг хүний одоо асуудал буюу ойролцоогоор нэг 24-25% нь бол мал аж ахуйн салбарт байж байгаа. Монгол Улсын засгийн газраас шинэ хоршоо хөдөлгөөнийг санаачлан хэрэгжүүлж байгаа нь цаашдаа хөдөө аж ахуйн салбарыг зүүн бүсэд хөгжүүлэх маш том түлхэж болно гэж харж байна. Малаас амьсгалаас бусдын одоо хэрэглэн гэж ярьж байгаа боловч бид нэр өнөөдөр махнаас бусдын хайж байгаа юм одоо гашуун юм бол одоо нэг нөгөө хэлэхэд байгаа. Зүүн бүсийн эдийн засгийн тэргүүлэх чиглэл, хөдөлмөрийн зах зээлийн эрэлттэй уялдуулан, аймагуудын мэрэгжлийн болон техникийн боловсролын сургалтын байгууллагыг төрөлжүүлж, Дорнод аймагт салбар дундын дадлага үйлдвэрлэлийн бааз байгуулан, бүсийн хүний нөөцийг бэлтгэх, сургалт, эрдэм шинжилгээ, үйлдвэрлэлийн цогцлборыг байгуулна. Манай зүүн бүсийн энэ бүтээн байгуулалтуудыг дагсан мэдээж олон ажлын байр шаардлагатай болно. Дээрээс нь нарийн мэрэгжлийн одоо мэрэгчлэлтэй боловсон хүчин шаардлагатай. Тийм учраас энийг бол юу гэдэг энэ төслийн одоо бүтээн байгуулалттай бол яг одоо параллельна түвшинд бий явах ёстой гэж ойлгодог. Дорнод аймагт тухайлбал Монгол Улсын их сургуулийн салбар сургууль үйл ажиллагаа явуулж байна. Тэгээд бид нар бас энэ сургуулийн санал болгож байгаа мэрэгжлийн сургуулийн хөтөлбөр болон одоо бусад бас иргэдэд илүү хэрэгцээтэй байгаа сургалтын агуулга хөтөлбөр дээр анхаарч цаашдаа бас тухайн сургуультай хөрөнгө оруулалт илүү их оруулж ажиллах нь
иргэдэд боловсролын үйлчилгээг зүүн бүсэд бас хүртээмжтэй хүргэхэд томоохон дэмжлэг болно. Бүсийн оншилгоо эмчилгээний төвийн төрөлжсөн нарийн мэрэгжлийн тусламж үйлчилгээг өргөжүүлж, осол гэмтлийн тусламж үйлчилгээ, мэс заслыг төрөлжүүлэн, эм хангамж, эмнэлгийн хэрэгслийн нөөцийн агуулгыг байгуулж, мал амьтнаас хүнд халдварладаг халдвар төвчний хяналт сэргийлэлт, яаралтай хариу арга хэмжээний бэлэн байдлыг хангах дэд төвийг Хэнти аймагт байгуулна. Бүс болгон өөрийн гэсэн онцлогоор тулгуурлаж хөгжин, бүс болгон өөрийн гэсэн татврын систем бүрдүүлэх, нэмж хасах ийм эрх мэдэлтэй байна. Бүс болгон өөрийн санхүү эдийн засгийн одоо эрх мэдэлтэй байж иж одоо энэ бүсчилсэн хөгжил жинхэнэ утгаараа хөгжинөө. Ингээ яг төлөвлөж чадсныхаа дагуу одоо хэрэгжүүлж чадах юм бол энэ бүс нутагт амьдарч байгаа 200 гаруй мянган хүний амьдралд одоо өрхийн орлогот нь шууд нөлөөлөх ийм том одоо бодлого бас энд хэрэгжиж байгаа маа. Монгол улсын иргэн хаана амьдарч байгаагаасаа үл хамааран тухайн оршин байгаа бүс нутагтай адилхан чанартай хүртээмжтэй төрийн үйлчилгээг авдаг байх нь мөн бүсчилсэн хөгжлийн гол зорилго юм аа. Монгол улсын хувьд ч гэсэн одоо энэ худалдааны болон бусад одоо эдийн засгийн хувьд асар чухал ийм бүс нутаг болох юм, бүрэн потенциалтай, бүрэн боломжтой ийм бүс нутаг. Энийг хөгжүүлэхийн тулд одоо кластерлаж бодлого явуулах хэрэгтэй гэж ярьдаг. Энийг хөгжүүлэхийн тулд Монгол улсад юу хэрэгтэй байна вэ гэхээр бүсчилсэн хөгжлийн бодлого хэрэгтэй. Тэгэхээр энэхүү одоо бодлого нь өөрөө батлагдаад явж байна. Энэ өөрөө Монгол улсын хөгжлийг шин түвшинд тавиачих ийм бодлого гэж үзэж байна. Бүс нутаг төлөвлөлт бол үндсэндээ бол орон зайн төлөвлөлтийн агуулгатай, эдийн засгийн чиг баримжаатай, байгаль нутаг дэвсгэрийн онцлог ашиглалтыг зөв тусгасан бодлогын болон төлөвлөлтийн хамгийн чухал баримтчгүүдийн нэг байгаа юм. Олон улсад гео эдийн засгийн бодлого нэлээдгүй эрчимтэй явж байна. Тийм учраас Монгол улс зөвхөн дотооддоо зориулж иш гадаад зах зээлтэй хамгийн дөтөөр, хамгийн оновчтойгоор яаж холбогдох уу гэдэг энэ асуудлыг авч үзсэн. Өөрөөр хэлбэл гео эдийн засгийн стратегийг энэ удаагийн бүсчилсэн хөгжлийн үзэл баримталд тус суурь болгож авч үзсэн байгаа. Улс орныхоо байгаа нөөцийг байгаа газар дээр нь үржимжтэй ашиглаж эдийн засгийн өсөлтийг төргийтгэх, хүн ардынхаа одоо аж байдлыг дэвшүүлэх ийм том шаардлага бол одоо тавигдчихж байгаа. Бүсүүд гэдэг бол судалгааны талбар юм а гэж. Тэр нь юу гэсэн цаана мөн чанар нь юу гэсэн үгээр зэрэг төрөөс нөгөө бодлогоо хэрэгжүүлэх арга механизм гэж ойлгож байна. Тэгэхээр хот гэдэг бол өөр орчин үед зөвхөн одоо энэ барилга байгууламж, архитектур төлөвлөлтөөсөө илүү тухайн бүсийнхаа баялаг, нөөц, түүх, соёл олон зуун жил явж ирсэн соёлын өвдөө тулгуурласан ийм одоо хот төлөвлөлтийн шинэ концепц руу шилжиж байгаа. Хотуудын эдийн засагт гүйцэтгэх чиг үүргийн дагуу бүсчилсэн хөгжлийн бодлоготой уялдуулж хотоо төлөвлөдөг. Хот төлөвлөснөөрөө өөрөө одоо тухайн хотод ажиллаж амьдарч байгаа, бизнес хийж байгаа энэ иргэд аж ахуйн нэгжтэй шинэ боломжийг, шинэ давуу талыг хотыг одоо эдийн засгийн чиг үүрэгтэй концепцтойгоор төлөвлөснөөр бий болгодог ийм одоо туршлага бол байгаамаа. Ирээдүйд авч явуулах, ойрын хугацаанд авч явуулах эдийн засгийн бодлогоо бид нар одоо илүү зөв хөгжлийн оновчтой загварыг болж хөгжүүлэх юм шаардлага гарсан гэдэг агуулгаараа бүсчилж хөгжүүлж явуулвал санхүүгийн, хүний нөөцийн, капиталын буюу хөрөнгө оруулалтын юм ховор байдаг энэ нөөцүүдийг бид нар хамгийн оновчтой ашиглаж явуулахаар болж байгаа. Ингэжээж Монгол хүмүүсийн орлого нэмэгдэнэ. Ингэжээж монголчууд өндөр цалинтай ажлын байруудтай болно. Ингэжээж монголчуудын амьдрал сайжирна гэдэг л энэ үндсэн зарчмын хүрээнд энэ бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалыг санал болгож байгаамаа.